За энэ камер жуулгаас судлал гемт хэрэг үлч гемт хэрэгээс өвчлөн сэргийлэх гемт хэрэгтэй тэмцэх илрүүлэх гэдэг олон зүйл ач холбогдолтой та. 2010 оноос эхлээд Монгол улсад энэ камер жуулгах ажил явагдаж байгаа юм. Тэгэхээр энэ танилцуулганд байж байгаа тоо сая тэр ажлын гисэн хэлж байгаа тоо хоёр зөрөөд байна л да. Зөрж байна. Тэгээд энэ нэрвчилж гисэн тооцоо юм уу? Юу юм? Энэ одоо тухайлбал орн юу хотод нийслэлийн хэмжээнд 20032 аймгуудын хэмжээнд 13356 гэдэг ингээд үндэснээ 33,000 камер хэрэгтэй гэсэн сая тэнд хариулахдаа 60,000 гэж хариулж байна л да. Тэгэхээр энэ тоо маань одоо ингээд нэмэгдэж бас дахиж тооцож гаргаж ирсэн тоо юм уу гэсэн нэгдүгээр асуулт байна. Хоёрдугаар асуулт бол энэ урд нь авсан юмнууд ягаад ажиллах байгаа юм бэ? Энэ чинь одоо орон нутгийн болон төсвийн хөрөнгөөр худалдаж авсан байгаа шүү дээ. Ягаад ажиллах байгаа? Ягаад төгс шийдэггүй миний анхнаас нь нэгдсэн удирдлагатай болох чиглэлээр ягаад ажиллаагүй? Ягаад тэр үйлчлэгчнүүдийн одоо хийх ажлыг ягаад зохион байгуулаагүй? Бид нар одоо ингээд нэг юм хийхдээ нэг ахс ухс одоо нэг юм хийж хаяад байтгал одоо хамгийн энэ хөгжилд саад болж шүү дээ. Торгуулийн мөнгө гэж одоо хэдэн төгрөг цугларда юм бэ? Нууц биш бол тэр тоо хэлээч. Жилийн торгуулийн мөнгөөр хичнээн камер худалдаж авах, хичнээн тэр ижүүр нь үйлчлэгээ хийх боломжтой бай. Ийм асуултууд хариулт авъя. За 85 пүрүү учрын сайн зэрэг. Хууль зүйн дотоодын яамны хууль зүйн болгоомжтой зэрэг дараа. За Батамгийн гүшүүний асуултанд хариулъя. Яг хуулийн төслийг өргөн мэдүүлснээс хойш бас асуудлуудын нэг талаад бас энэ мэдээлүүдээ бас шинжилсэн байгаа. Энэ шинжилсэн мэдээлэлдэр гарч байгаа олон танилцуулгын жоохон тоонууд бас зөрж байгаа. Ер нь зүгээр энийг бол иж бүрнээрийн судалгаа нэлийн бүрэн байх одоо хамгийн дээд түвшинд нүрслэлийн тоог нь бол үндсэндээ гаргаж сүүлийн байдлаар манай цагдаа гүрний газраас танилцуулсан байж байгаа. За нөгөө төгөртэй энэ тавигдж байгаа усын хэмжээнд тавигдж байгаа камерууд нь зарим нь усын төсвөөр тавигддаг, зарим нь орон нутгийн төсвөөр тавигдж байгаа. Энэ өөрөө эргээд нэгдсэн стандарт байхгүй байсан. Үүнийг сая 19 онд баталсан гемт хэрэг зөрчлөөс урьдсан сэргийлэх хууль болон цагдаагийн албаны хуулиар ерөнхийдөө энэ гудамж талбай тавьж байгаа энэ камерын системийн нэгдсэн стандартыг болох ёстой гэдэг. Энэ нэгдсэн стандарт нь ер нь батлагдаад явж байгаа. За энэ өөрөө эргээд бас нэгдсэн стандартаа байрлуулахаас гадна хүний эрхийг зөрчихгүй байх ёстой. Яг ямар байршилд, ямар өнцгөр, ямар хэмжээнд одоо ажиллаж явах ёстой гэдэг энэ зүйлүүд нь бол нэгдсэн стандарт болсон байж байгаа. Тэгээд цаашдаа ер нь бол энийг усын хэмжээ нэгдсэн стандартаар тавиад ирэхээр энэ үргүү зардал буюу тавьчаад ашиглалт одоо юу гэдэг ажилтгүй хоорондоо холбогддгоо эргээд энийг чанарын шаардлага хангадгүй чи тийм ийм зүйлүүд бол байхгүй болно гэж үзэж байгаа. За дээрээс нь яг хуу ер нь зүгээр ачлалт хамгаалтын асуудал хин хариуцсан байхгүй байгаа. Тавиад өрхтөг. Энэ тавиад өрхөөр энэ камер гэдэг зүйл маань өөрөө эргээ тоосроо дарагдах ч гэдэм үү энэ өвөл зүний юм дээр зайшгүй одоо бас зүйлүүдийг засаж сайжруулах торж явахгүй бол маш их хөрөнгө зараа тавьдаг энийг арчил хамгаалах эзэнгүү болохоор ингэ явж байгаа. Энийг бас энэ хуулиар тодруулж аймаг нийслэлийн иргэдийн төлөөчтэй хурал нь бас энэ асуудлаа зардал мөнгө гаргаад хариуцаад яваа гэдэг юм чиглэлийг бас илүү их тодорхой олж өгч байгаа. За ер нь бол яг хуу торгуул шийтгэлийн бас орж байгаа орлого бол үндсэндээ яг нэгдсэн байдлаар тоо статистик гарахгүй байгаа юм шиг. Энэ нэг орон нутгийн төсөвт ордог учраас харилцан адилгүй байгаа. Гэхдээ дунджаар бол үндсэндээ энэ цаг замын хөдөлгөөний эсрэг торгуул шийтгэлийн одоо орж байгаа орлого гэхэд нэг 70 орчим тэрбум төгрөг байгаа. Гэхдээ энийг бас төлүүлж чадж гинөө гэдэг нэг асуудал байгаа. Тэгэхээр бид ийм зүрэн цааштай яг энэ одоо торгуул шийтгэлийг төлөхгүй байгаа хүмүүст ямар аль хэдийн арга хэмжээ хөшүүрүүд хэрэглэх юм бэ гэдэг зүйлүүдийг бас зөрчлийн хуулийн шинжилсэн хариулга, зөрчлийн процессын хуулийн шинжилсэн нэмэлт өөрчлөлтийг бас засгийн газар удахгүй өргөн барьхаар төлөвлөж байгаа. Энд дээрээ бас илүү их тодруулж оруулж ирж байгаа. Гэхдээ нэг талтаа торох биш, магадгүй цаг хугацаанд нь бас эргэж төлж байгаа түүнийг бас урамшуулж хөнгөлөх асуудал бас энэ хуулийн төсөл дээр бас давхар орж ирж байгаа гэдэг зүйлийг хэлмээр байгаа. Тэгэхээр энэ камер гэдэг зүйл бол гемт хэрэг зөрчлөөс урьдчилан сэргийлэх, талсан зогсоох илрүүлэхтэр хамгийн одоо чухал арга хэрэгслээ гэдэгт таны хэлж байгаа энэ одоо зүйлийг бол дэмжиж байна. За баярлалаа. За гишүүд асуулт асууж хариулт авч дууслаа.